Одон ээжүүдийг алдаршуулгаар энэ арга хэмжээ 10 жилийн өмнө анх зохион байгуулагч байлаа. Одоо харин ээжүүдийн хүсэн хүлээдэг арга хэмжээний нэг болжээ. Одон ээжүүдийн бус улс орондоо мэдлэг боловсролтой хүнийг бэлтгэн Монгол улсынхаа өмнө хүлээсэн үргийг нэр төртэйгээр биелүүлсэн алдартнууд гэдгийг арга хэмжээнд оролцдог төрийн тэргүүн онцлсон. Мөн өөрийн хувьд энэ өдөр төрсөн нь ч их л өгүүлэмжтэй хэмээн ээжүүдтэй өөрийн төвийг хуваалцлаа. Надтай одоо хамт төрсэн банд бас надтай цог сургуульд явж элбгээ чиний төрсөн өдөр чи одоо 3 сарын 8 штэ. Чи 3 сарын 30 гэдэг яхаа одоо манай ээж танай ээж хоёр чи хамт одоо төрсөн чи тэр чи хамт гарсан гэж ярьдаг. Тийм хүүхэд одоо тийм хөгшин хүн одоо байна надтай шатсан. За ийм түүхийг зүгээр одоо сонирн болгож ингэж хэлье. Ийм учраас өнөөдрийн энэ наадмыг, өнөөдрийн энэ баярыг, өнөөдрийн энэ сайхан хүндэтгэлийн арга хэмжээг одоо хүлээж, хүсэн хүлээж бас тав хүнтэйгээ уулзъя гэж ингэж бодож байдгиймаа гэдгийг хэлье. Тэгээд их хүний зовлонд, эмэгтэй хүний зовлонд ойрхон байгаасаа гэж бодож одоо ээж минь намайг 3 сарын 8 хүртэл одоо тээж төрүүлсэн болов уу гэж ингэж боддог. 3 сарын 8-ны өглөө төрсөн гэж ингэж ярьдгиймаа. За энэ зүйлүүдийг өнөөдөр хэлье. Тэгээд та нар минь өнөөдөр чи нөгөө баярын өдөр учраас одоо бас гарна хүүхдүүд чинь хүлээж байгаа, гэр оронд одоо хүмүүс хүлээж байгаа. Ингээд ээж бүхэн одоо өнөөдөр баяраар бэлтгэсэн ээж эмэгтэйчүүд охтуудаа одоо баярлуулсан ийм сайхан өдөр байгаасаа улс орноос хүртэл одоо бодлого гаргаад энэ өдрийг чинь улс даяар амардаг өдөр болгоод ингээд гаргацсан байна. Энэ бүхнийг л одоо ойлгуулах гэж л энэ одоо утга санаа цаана байдаг юм аа. Одон ээжүүдийг алдаршуулах гэж арга хэмжээг зохиогддог байсныг дурдсан. Гэхдээ одоо бол улс орныхоо бүтээн байгуулалтанд гар бие оролцоо зогсохгүй өөрсдийн үр хүүхдэд зөв хүмүүжүүлсэн бүхэл ээжүүдийг мянган ээжийн баярт өрөхийг хичээх болжээ. Алдар тэхийн одонг олгодог болоод 160 өнгөрч байгаа хэдий ч төр зэсэг өнөөдрийг хүртэл ээжүүдийг алдаршуулах тэдний төлөө эерэг бодлогыг гаргахад анхаарч байгааг хатан ээж холбооны тэргүүн олонжилж байлаа. 1957 онд бол анх ардын их хурлын тэргүүлэгчдийн зарлиг гарч Монголын төрд олон хүүхэд олон иргэн төрүүлж өсгсөн эжийн нарыг одоо дэмжих алдарт их гэдэг юм одон бол олгож эхэлсэн байдаг. Энэ цагаас хойш одоо 160 өнгөрсөн байна. Энэ цаг үед бол бид нар бас зүгээр суусангүй Монголын төрөөс бол бас одонтой ээжүүдийг дэмжсэн олон сайхан одоо хуулиудыг гаргаж дэмжиж байна. Тухайлбал 2007 онд бол олон хүүхэд төрүүлж өсгсөн эжийн нарт одоо бодитоор энэ зах зээлийн нийгэмд одоо амьдрахад төвөгтэй байгааг нь ойлгож одоо мөнгөнд итгэмж олгодог ийм хууль одоо батлагдсан байдаг. Дараа нь 2008-аас 12 онд бол энэ одонг авах болцлыг нь бас ингээ бууруулсан байдаг. Энэ үеэр 12 ээжийг шалгаруулах хатан ээж өргөмжлийг гардуулдаг үлээ. Одон ээжүүдийн хувьд баярын арга хэмжээний үеэр олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг нийт бүсгүйчүүдэд хүргэсэн юм а. Харгуу муу болохдоор бас жаахан ядарчил ирлээ. Ингээд би одоо аав ээжээсээ өсвөлээ. Өөрийн үр хүүхэд 6, 4 бандтай, 2 охинтой. Нэг нь одоо цэцэрлэгийн багш хийдэг, 5 нь одоо малчин. Манай хүүхдүүд одоо 1000-аас дээш малтай. За тэгэл сум аймгийн авраг, тэгэл улсдаа зүтгэсэн ийм сайхан хөдөлмөрч гэдэг хүүхэдтэй. Ингээд одоо сумынхаа олон сайхан эмэгтэйчүүдээ одоо баярын мэнд хүргэе. Ингээ миний хитэн хүүхэд нэлээд сайн хөдөлмөрч гэж чинь ингэж л бодож явдаг. За тэгэл одоо мал сүргээ одоо сайхан тарган онд оруулсан одоо овоо хитэн төл авах байх. 90-100% авчих байх гэж бодож байгаа. Төр засаг улс нийгэм маань намайг олон хүүхдүүд өсгөлөө гэж өндөр шагналд оруулж байгаанд баярлж байна. Би 8 хүүхдүүд өсгсөн. Улсад 30 гаруй жил шатхуун түгээх станцаар 20 жил бусад албан газруудаар 10 жил ажилласан. Тэгээ манай хүүхдүүд бол 4 охинтой. Тэгээ 8 хүүхдээ одоо тэгээд миний ороор наслаад энэ сайхан үзээсэй гэж бодож байна. Энэ ирсэн олон үр хүүхэд эмээвөө нөртөм давхар их баярлж байна. Бид нар одоо ийм наслаад ийм сайхан үзэгдэх байжээ гэж бодож байна. Тий. Энэ сайхан би 9 хүүхэд гаргаж төрүүлсэн. Тэгээд энэ сайхан гавьяа шагналд энэ алтан дөрийнхаа энэ сайхан гавьяа шагналд их маш сайхан өндөр сэтгэлтэй явна амжилт. За тэгээ ажилд нь
амжилт амьдралд нь аз жаргалыг хүсье та бүхэндээ. Дурачтай одоо нийлээд хэлж байна. Нилээ олоо. Тий. Нээд одоо бас ямар хөдөлмөр өргөж байна? Одоо бол игцэн гэрээтэй тэтгэртэй юм байна. Түрүү идлүүл бүдэ аж ахуйн сайлцсан ажиллаж явлаа. Хүнсний үйл дээр ажиллаж явлаа. Сүүл рүүгээ зах зээлд ороод хуваар янзаг зах махаар янз бүр ажиллал хийж явлаа. Худалдааны махаар. Монгол Улсын ерөнхийлөгч одон дээж болоход тавигддаг байсан өмнөх шаардлагыг зөөлрүүлсэн. Нэгдүгээр одонг авахын тулд 8 хүүхэд төрүүлдэг байсан бол 6 хүүхэд өсгөж хүмүүжлээд нэгдүгээр одонг авах боломжтой болсон. Үүнийг дагаад одон дээжүүдийн тоо өсөөд зогсохгүй төрөөс тэдэнд олгодог тэтгэмж нэмэгдсэн юм а. Одоо 6 хүүхэд төрүүлж 2 дугаар зэргийн одон 8 хүүхэд төрүүлж 1-р зэргийн одон авдаг байсан бол Монгол Улсын ерөнхийлөгч хууль санаачлаад тэрнийг багасгаад 6 одоо 4 болгож ингэсэн. Тэгээд одоо хүүхдийн мөнгө авдаг эхчүүдийн тоо бол эрс нэмэгдсэн. Одоо 235 мянга бол их тоо. Тэгээ энэ жилийн нэг онцлог гэх юм бол одоо 3 сая иргэнтэй болсны одоо дараа жил ингээд улам олуулаа болж байна. Тэгээд энэ олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийг тохиолдуулаад тэгээд энэ баярт өдөр бүхэн бол ээжтэй байгаа. Тэгээд нийт ээжүүдэд, эмэгтэйчүүдэд одоо охтуудууд одоо бүх хорвоогийн одоо сайн сайхныг авчирдаг нийт эмэгтэйчүүдтэй баярын мэнд хүргэж эрүүл аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Одон дээжүүд өөрсдөө ингэртэй алдар тэхийн одонгоо зүүж мянгуулаад цуглан баярлаа. Тэдний дотор алс хязгаар баруун аймгаас ч баярын арга хэмжээг зорин ирсэн ээжүүд байсан юм а.